Уншаад, тэрийг яг бусад нь та. За, би унших уу? За, эндээс нэгдүгээр уншихыг онцлог Цэдмат унших. Бүх унших. Үүд модны уудас, өндөр хулангийн шандас, зоо модны зад, зуун зан хулангийн шандас. За, юу гэж бодож байна? Юу вэ? За, тэр хамгийн түрүүнд Морин уурхай. Морин уурхай. За, энэ морин энэ. За, дараагийн онцлог хэн унших вэ? Хэн унших уу? За, эндээс Бяцэг уншина. Хээр морь хэвийн жороо, хэвсэн төлөв харин жороо, Хөлөм ойрын хүн сон жороо, сон жороо, жижиг хүн цосон жороо. За, юу гэж бодож байна энэ онцлог? За, бүгдээрээ хэн шиг жаргал. А? За, хэн? Морин. Морин морин. Морин. Хэн? Морин. За, морин гэж бодож байна. Гуравдугаар онцлог унших уу? За, эндээс Ануундай. Тул алдрах тугийн дүртэй. А, юу вэ? За, энэ морин. Хэн? Энэ морин. Тийм ээ. За, дараагийн онцлог. Дараагийн онцлог хэн унших вэ? За, эндээс нар эгч маань. Бүхэн баатар бүхэлдэл дурдмаа сайхан, бүхний дуу жигнаа сайхан. За, юу вэ? Тийм ээ юу. За, хэн? Энэ юу вэ? Бид нар яасан бэ? За, за дараагийн хэн унших вэ? За, түгд. Чанга хийхэд нийгэм жороо. За, юу вэ? За, морь. Морь тийм. Энэ морь. За, тэгвэл бидний энэ онцлог юутай холбоотой онцлог вэ? Морь. За, тэгвэл өнөөдөр зочин сурагчаа бид нар урьлаа. За, манай зочин сурагчид та нарт зориулж шүлэг бичсэн байгаа. Хурал хорвоогийн түүхийг олон улсын холбож яаж дуугаргаан хоёрхан зохисон нэ.